394 дугаартаа оролцогч Дөлгөөн. Дөлгөөн 2 дугаар шатнаас хойш онлайн ертөнцид л хүмүүсийн анхаарлыг их татсан байлээ. Би өөрөө ч мэдээгүй байж байхад чиний зураг дугаарыг чинь тавиад бас нэг хипхопоор өглөөдсөн охин байсан тий. Номин. Номин. Та хоёрын зургийг тавиад хэн нь илүү вэ гэж санал асуулга явуулсан байлээ. <laughs> Тэр тухай сонссон уу? Сонссон, би бас өчигдөр ороод гайхаж байсан. Тэгээ зөндөө хүн дэмжиж билээ. Тэр дэмжиж байгаа хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. За, Дөлгөөн, чамд амжилт хүсье. Яагаад гэвэл хоёрдугаар шатан дээр чи нэлээн том босго өөртөө тавьчихсан байгаа. Гуравдугаар шатан дээр хэтэрхий дээр байж байгаа дахиад түүнийхээ ард гарах хэцүү байдаг. Тэгэхээр чи чансаагаа сайжруулахын тулд бэлтгэлээ сайн базаасан л байх гэж би хувьдаа найдаж байгаа шүү. Бэлтгэлээ сайн базаалгүй яах вэ? Гэхдээ бас хоёрдоо дэндүү тийм том босго тавьсан болохоор надад бас хэцүү санагдсан л даа. Гэхдээ чадна гэж би өөр өөртөө маш их итгэлтэй байгаа. Аха. За, энэ удаагийн дууны сонголт нь? Энэ удаагийн дууны сонголт мөн л Таашагийн Baby Bye Bye гэдэг дуу байгаа. Gemini, Rap City. Yeah. Another love song. Baby bye bye. Yeah. 넌 나의 초콜릿 초콜릿 달콤하던 향 사랑의 폭풍이 몰아쳐 불어와 너의 품에 태풍의 눈 내 꿈에 그려준 완벽한 수채화 운명이 맺어준 영원한 사랑의 매듭 We levitated to another level 이미 눈치채 눈물이 고이고 영원할 줄 알았던 사랑이 속일 수. За, тэгвэл одоо чамайг нэг тодотгох юм чинь чи Солонгост байж байгаад ирсэн тий. Тэгэхээр нэг одоо яг YTN телевизийнхэн бас давхар бичлэг хийж байна л даа. Тэгэхээр чи Солонгост байгаа монголчуудаа магадгүй эсвэл Солонгосын телевизийг үзэж байгаа үзэгчдэд зориулаад ямар нэг зүйл үзүүлэхгүй юу? За, би тэгвэл Солонгосоор мэндчилье. Солонгосоор мэндчилье. мэнд хүргэе. 안녕하세요, 여러분. 뭐라고 해야 되지? 이렇게 큰 대회에 출전하고 있고요. 역시 꿈을 꾸면은 된다는 말이 맞는 것 같습니다. 열심히 하고 열심히 돌아가겠습니다. 감사합니다. 감사합니다. Чи одоо яг өөрийгөө яаж мэдэрч байна? 3 дугаар шатанд тэнцэнэ гэдэгтээ хэр итгэл дүүрэн байна? Ер нь бол итгэлтэй байгаа шүү. Маш их итгэлтэй байгаа. Шилдэг 15 тухай бодож байна уу? Оо, бодлого яг уу. Бараг гран при ч гэж бодож байгаа. Асуухаас өмнө. Яагаад гэвэл мөрөөдөл томтой байх тусам хүн дунд нь ордог, очдог лөө тэгж ярьдаг шүү дээ. Тийм учраас том мөрөөдөлтэй байх нь зөв юм болов уу гэж бодож байгаа. За, чиний мөрөөдөлд баяр хүргэе. Үнэхээр том мөрөөдөлтэй байж ч те. Тэгэхээр ихийг мөрөөдөж түүнийхээ ядаж 10% хүрдэг гэсэн. А гэхдээ үнэхээр өөрийгөө хүн дайчилж чадах юм бол 100% хүрэх боломжтой байдаг. Тэгээ чамд амттны оргил энэ чи билээ I like Amore ice cream байна. Дээрэс нь хамгийн гоё манай хамтран зохион байгуулагч гоё хамгийн гоё цай. Нийт өрсөлдөж байгаа залуустаа хандаад. Хичээгээрэй. Болдогсон бол бүгдээрээ л тэнцчихмээр байна. Тэгээд одоо тэнцсэн юм байна. Хичээгээрэй л гэж хэлмээр байна. Тэгээд энэ дашрамд бас нэг үг хэлчихье. Одоо үсийг засч өгсөн Жоны ахдаа баярлалаа. Тэгээ будаж өгсөн Зудлаа найздаа баярлалаа. Тэгээд бас хамаатан садан бүгд ирж байгаа ах эгчдээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Бас эмнэлэгт одоо манай ээж их хэвтэж байгаа байхгүй юу нурууны өвчнөр. Тэгээд ээжээ охин танд хайртай шүү. Тэгээд ингээд амжилттай оролцож байгаа. Тэгээд хайртай шүү гэж хэлмээр байна. Ээж нь аль эмнэлэгт байгаа? Монголд байгаа юу, Солонгост? Солонгост. Ээж нь бичлэгийг үзэж байгаа болов уу? Ээж нь бичлэгийг үзэж байгаа юу? Тэгээд ер нь бол хүмүүс тэгдэг штэ ээжийнхээ ачийг яаж хариулахаа мэддэггүй гэх. Тэгэхээр орохоос өмнө одоо би нулимсыг гаргачихлаа уучлаарай. Гэхдээ хүн чинь ээжийнхээ ачийг хариулна гэдэг амьдралдаа зөв явах те ээжийгээ баярлуулах зүйл бол амжилт гаргах байдаг. Тэгэхээр чиний хувьд ээжийнхээ ачийг бас хариулж чадж байна гэж би хувьдаа бодож байна. Баярлалаа. Баярлалаа. За, ингээд бүгдээрээ хамтдаа Дөлгөөндөө амжилт хүсье. Тэр бол 394 дугаартай цоглог эрч хүчтэй Дөлгөөн. Ингээ эрхэм үзэгчдээ файтинг! Файтинг! Гадны орнуудаас их олон оролцогчид ирж оролцдог ийм тэмцээн уралдаан. Тэгвэл бас нэгэн оролцогч маань Солонгосоос ирж оролцож байгаа нэгэн оролцогч байгаа. Хувийн дугаар 394 Дөлгөөн. Дөлгөөн Universe Best Songs 2013 наадмын 3 дугаар шалгаруулалтын тайзнаа. Таша Baby Bye Bye угтан авцгаая. Дөлгөөн 394.. Одоо болно харж байгаа. Аа, сайн байна уу, Дөлгөөн? Сайн байна уу? Чи интернет дээр харсан уу? Энэ чиний дуулсан UBS-ний клип энэ олон share байна. Facebook дээр, Twitter дээр, Аха. Instagram дээр. Өчигдөр харсан гайхал. Өчигдөр харсан гайхал. Өчигдөр үү? Би 10 өдрийн өмнө харсан. Олон share. Энэ гэхдээ миний бодлоор энэ дугаар шат share, энэ том share чадахгүй хэцүү. Яагаад ийм тайлбар. Хоёрдугаар шат чанар гоё. Аха. Өнөөдөр 100% тасархай биш ээ. Энэ миний тайлбар. Ийм том тайзтай. Тайз ийм том. Ганцхан эндээс бүжиглэх. Жижигхэн. Эндээс бүжиглэх амьсгал байхгүй. Сүүлийн тагил фитнес байхгүй. Fitness. Do you run? Do you do fitness? No. No. You eat potato chip and watch TV. Аха. А, chips eat. TV харж иймэрхүү. Хэрвээ чи мэрэгжлийн чанар хэрэгтэй, одоо you need to run, you need to exercise, you need to do fitness. Хэрвээ тайз байна, ийм том тайз. Цоглогдод тийм ээ. You need to dance. Yeah, you need to come here. Hey, come on everybody! Иймэрхүү. Аха. Байхгүй өнөөдөр. Сүүлийн хэсэг амьсгал байхгүй. Иймэрхүү. Гэхдээ бүжиглэг хийгээгүй чи. Чи бодоорой. Харамсалтай. Yeah. Хоёрдугаар шат өөр, энэ шат өөр. Одоо том тайз байна, тийм ээ? Аха. Сая зэрэг хэрэгтэй миний дүү. Чамд маш их том авьяас байна. Thank you so much. Олон том том дуучин би асуудаг. Өө энэ охин би продюсер чадах уу? Иймэрхүү чи утас байна уу? Энэ Дөлгөөний утас. Иймэрхүү. So одоо чи сайн бэлтгэл хэрэгтэй. Yes sir. Энэ арай болоогүй. Чиний тухай би ярьсан. Хөглөж байна уу? Нэ. Гэхдээ чи шүү. Гэхдээ чи шүү. Тэнцлээ. Баярлалаа. Дөлгөөн, миний дүү тэмцээн дуусаагүй байна. Аха. Залуу хүний нэг юм омголон юу байдгийг айгүй хуураад буу юм болоод те тэгээд унадаг аюул биш те. Аха. Би зүгээр ахан зүгээр нас намбаны хувьд ч гэсэн нэг ийм монгол үг байдаг. Сэрэмжтэй бай. За. Бодолтой, ухаантай бай. За. Битгий юу яараа. Хүмүүс чамайг эвдэнэ шүү. Янз бүрийн гоё юм ярьж байгаа. Тийм учраас их сэрэмжтэй байх хэрэгтэй. Чи бол гоё. А Рагугийн хэлдгээр түрүүчийн шатнаасаа бол нэг юм нэг хуруу буугаад ороод ирж байгаа. Юун дээрээ гэж нөгөө аялгуу гэж ярьдаг шүү дээ. Аха. А тэр нэг ийм маягаар ингээд шат болгон дээр иймэрхүү дуулаад байвал бас юу болох вэ те? гэдгээ бас анхаарах хэрэгтэй шүү. Сэрэмжтэй байгаарай те. Амжилт хүсье. Баярлалаа. За энэ зөвлөе. За нэгэн зөвлөе минийх бас сайхан байна. Хөөрөх болоогүй. Баярлалаа. За юу яагаачгүй байна. Яагаад ч байгаа ч зэрэг болгоомж, яагаад ч байгаа ч зэрэг болгоомжтой хандаарай. Чамд олон хүн баяр хүргэнэ, олон хүн хөөргөнө, утсаар ярина, энэ тэндээс ярина, одоо гар барина, янз янзын болно шүү дээ. Сайхан бол яагаад ч байгаа. Урлагийн хүний болох тухай асуудал маш хол байна. Болохгүй зүйл бол урлагийн хүнд их бий. Сайхан бүсгүй байна, сайхан авьяастай ойлгомжтой байна. Баярлалаа. Тий. Нарийн юмнууд бол их байдаг л да. Дараачуудыг сайн бэлтгэж орох юм шаардлагатай байна гэж бодож байна. Тайзаа эзэлж чадсангүй одоо номер энэ тавцан хүртэл зассан байж шүү дээ. Очиод дуудлаг чадaltaй рэп дуучин маань энд тавцан зассан байгаа. Хэн ч очихгүй байгаа байхгүй юу? Энэ бүхэн дандаа дөрвөлжин зассан. Энэ одоо тайзачлах байдал тааруухан байна. Дэндүү их олон удаа шал харж байна. А шал хар дуулах бол үгэнд ч тийм байж магадгүй юм л да. Доош лавл бичээгүй байх. Гэхдээ чи тэрийг бодоорой бас энэ тийм байдлаа. Номероо өгөх, утгажуулах, амьдруулах, хүн төрөг үзэгчд дуулах өөртөө гарахгүй ш. Намайг лаг гэсэн гэж хэлээл сая баталцаа дээрсэн лаг гэж хэллээ гэдэг. Энэ төлөөрөөс одоо бол зовлонтой шүү. Урлагийн хүн болох тухай асуудал болж болно, болох тухай асуудал болж болно. Тэгэхдээ одоо 20-30 см өсөх хэрэгтэй. Миний хөөрхөн бандгар юм байна. Хөөрхөн бандгар байж болохгүй. Нарийнхан барьстаа гэдэг. Тэгээ янз янзын юм биш үү миний хөтэ. Болохгүй, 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 болохгүй гэсэн зөндөө байдаг. Тэр байтугай урлагийн бүжиг хүүхэд гарч болохгүй хуультай байсан. Нэг хэцүү байгаа биз? Одоо өөрөлдөө тийм болохгүй маш олон би 10 хэдэн заалт байдаг. Тэрний одоо хаагуур нь явах асуудал байна. Болоогүй юм. За аавын хүүхдүүд ээжийн охидууд биш шүү ард чинь. 15-д үлдэх тухай асуудал одоо танд одоо сайжрах юм үлдэн муудаад ороод ирсэн байна гэж надад бас тэгж харагдаж байсан. Би бас эрвэс тарихуудыг хөөрлөлд уусууд гайхаа үзэгч уучлаарай. Ухнаа одоо юу гэдэг энэ босны захидыг алга малга гэж. Бас хөөрхүйдээ хөөр шүү дээ. Тэгж л одоо хэрэгтэй юм шүү дээ. Тийм биз дээ. Тэг баярлж та нарыг харж энерги авчиад ингэж яваа. За мандтугай, мандтугай. Хичээгээрэй, хичээгээрэй. Дөлгөөнөө байцгаарай. Би Солонгос нэг айгүй гоё beat maker сонгосон. Дараа нь би ярья. Рагу. Thank you so much. Yeah. Баярлалаа. Уучлаарай Ануша. Надаас ингээд энэ охин чинь Солонгосын иргэн болно гэж яриад ямар учиртай гэж би бас тайлбар хийчихье гэж бодоод байгаа. Энэ охины аав нь солонгос хүн, ээж нь монгол хүн, тийм ээ. Монголдоо их элэгтэй. Одоо Монголдоо уран бүтээл хийнэ гэж өөрөө ярьж байна лээ. Тэгээ энийг бас манай үзэгч болон бас ойлгоорой гэж тийм. Баярлалаа. Ийм сайхан оролцогч Дөлгөөн ороод тэнцээ гараад ирлээ. Бас цэцгийн баглаатай гэж байгаа. Ямар мэдрэмж байсан бэ? Аймар сандарлаа, гэхдээ тэр нь аймар аз жаргалтай тийм сандрал байдаг шүү дээ. Догдлол гэх юм уу? А энэ догдлолоо хамгийн түрүүнд хэнтэй хуваалцахыг хүсэж байна? Мэдээж ээжтэйгээ ах нэ. Ээж ээж. Ээж хайртай шүү. 3 дугаар шатандаа тэнцсэн. За охин аймар дуучин боллоо шүү дээ. За наашаа хүрээд ирээч. Авьяас байна. Авьяасыг арчилж, тордоод, усалж, зүлгээд ер нь одоо энэ цог халтартахаар нарны элчийг бид нар сайн авдаггүй шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Авьяасаа бид нар тордох юм бол амжилттай. Одоо дээшээ гарахад бол ямар нэгэн саад бэрхшээл бага байдаг. Тэгээ монголчууд чамаар амьсгалж байна. Universe Best Songs тэмцээн уралдаанд авьяаслаг оролцогчид их байгаа. А гэхдээ олноос онцгой түмнээс төгөлдөр байна гэдэг бол Бурханаас заяасан хишиг л байх. А тэр хишигний ямар нэгэн одоо хэтэрхий юм уу хэм хэмжээ бол чамд байна. Баярлалаа. Хүн болгон чамайг магтаад байх шиг. Харин тийм ээ. Магтаад бялуурчлахгүй шүү. Бялуурчлахгүй. Гэхдээ би энэ үг хэлмээр байна. Facebook-ийн бүх намайг дэмжиж байгаа тэр олон лайк дардаг хүмүүст ёо хайртай шүү гэж хэлмээр. Илүү ихийг үзүүлж чаднаа. Үнэхээр гоё байсан. Тэгээд амархан шивч өнөөдөр сэтгэлээ барьж чадсангүй. Ер нь бол хоёр дугаар шатанд ч гэсэн маш гоё гоё саналуудыг хэлсэн. А тэр бол камерын цаана болсон үйл явдал байгаа. Тэрийг бол бид нар ил гаргах ёсгүй. А тийм учраас Дөлгөөнийг бол олон сайхан уран бүтээл амжилтууд хүлээж байгаа нь бол ойлгомжтой болсон. А тийм болохоор монголчуудын бахархал болж байна. Бид нар монголчуудынхаа бахархал авьяасны төлөө явж байгаа. Тэгэхээр чи ямар нэг байдлаар 3 дугаар шатандаа бол бас урд тэргүүн эгнээнд явж чадаж байна. Гэхдээ цаашаа яахыг бол бид нар мэдэхгүй шүү дээ. Тэр чи монголчуудад хандаад Монгол хүн хөх тэнгэр газар шороогоо шүтэх гэдэг үг байдаг. Би ч гэсэн адилхан монгол хүн. Ер нь бол шат ахих тусам илүү ихийг үзүүлж илүү ихийг чадна гэдэгтээ итгэлтэй байна. Тэгээд дөрөвдүгээр шатандаа бүр гайхтал унаа гэж бодож байгаа. Дөрөвдүгээр шат бол бүр чанга байна. За ундаагаа аваарай. Чи үсэн дээр юмтай гэхдээ малгай өмсөх үү? Өмсч тээ. Аа. Аа, хүчирхэг брэнд, хүчирхэг оролцогч. За. Turkish Airlines. Ер нь манай тэмцээн уралдаан шиг те манай ийм Universe Best Songs шиг бэлгээр баян нэвтрүүлэг ер нь байдаггүй байхад дэлхийн ертөнцид ер нь байдаг болов. Бараг л байхгүй байх шүү те. За энэ их хүнд бэлэг шүү. Энэ пластик дизайны бэлэг. Карма энэ үү? Энэ хараа ингээд 3D технологиор хийчихсэн. Тэгээд дөрөвдүгээр шатанд тэнцэх юм бол энэ доороосоо гэрэлтэж асахыг авна гэж хүсээд Албан дэлхийд дахин танигдсан энэ сайхан номыг чамд өгч байна. Баярлалаа. За. Монголын тэр өшөө илүү их юмыг сурах нь тийм. Баяртай байна. Энэ номыг уншсанаараа чи Монгол эмэгтэй болж төрснөөр үнэхээр бахархах болно. Би тэрийг 100% хэлнэ. Одоо ч бас 100% хэлнэ. Одоо ч бас бахархаж байгаа. Баярлалаа. За баярлалаа үзэгчид ээ. Монголын авьяас өлтнүүд дэлхийд дахинд болвол танигдах цаг.